Бурхан хүсэл номны 86 дугаар бүлгээс явж бүх үндэстнийг дагалдагч болгохтун. Матай 28-ын 16-аас 20. Тэнгэр газрын бүх эрх мэдлийг надад өгсөн. Иймээс явж бүх үндэстнийг дагалдагч болгохтун. Бүх дэлхийгээр явж сайн мэдээг бүх бүтээлд тунхаглагтун гэж шавь нартаа зарлиг буулгаж байх үедээ Христ Тэнгэрийн хаан ширээнд ердөө алхмын төдий зайтай байлаа. Шавь нар нь эдгээр үгсийн утгыг сайтар ухаж ойлгох гэж ахин дахин давтсаар Тэнгэрийн гэрэл ихэс дээдэс эгэл дорд баян ядуу ялгалгүй ертөнцийн бүх хүнийг хурц тод бөгөөд хүчтэй гээгүүлэх ёстой ажгуу. Шавь нар нь аврагчийнхаа ертөнцийг аврах аавгаа их үйлэх хэрэгт хамтран зүтгэх ёстой байваа. Христ дээд өрөөнд уулзах үед 12 шавьдаа ингэж зарлиг буулгажээ. Галилийн ууланд ирүүлж болох бүх хүн энд цугларав. Энэ уулзалтын цаг газар хоёрыг Христ өгөхийнхээ өмнө өөрөө товлсон юмсанж. Тэнгэр элч булшны дэргэд байхдаа Галилд уулзах тухай Христийн амласныг шавь нар нь сануулсан юм. Энэ амлалт дээгүүр өнгөрөх баярын 7 хоногоор Иерусалимд цугларсан хүмүүст дараа нь тэднэр уламжлан эзний жанж халсанд сэтгэлээр унаж байсан бүхэнд хүрчээ. Ингээд хүн бүр энэ уулзалтыг дисэж ядан хүлээж байлаа. Хүмүүс уулзалтын газар руу аль болох тойруу замаар зүг зүгээс хөдлөв. Атгах сэтгэлд Юудэ нараас болгоомжилж ийм тойруу замаар явхаас өөр аргагүй байсан юм. Тэд Христтэй тохиолдсон явдлын талаар зам зуураа сэтгэл тогтлон хөөрөлдөж явав. Христийг амьсныг нүдээр үзсэн хүнээс болсон явдлын нарийн ширээнийг сонсохоор 500 гаруй хүн товлсон цагта уулан дээр иржээ. Шавь нар нь сударт өгүүлсэн зүйл хэрхэн хэрэгжсэнийг дурдж Есүсийн талаар сонссон зүйлээ ярьж тэнд бөөгнсөн хэсэг бүлэг хүмүүсийн нэгнээс нөгөөд очиж мэдээ тарав. Томас өөрөө эргэлзэж тэндээ салж хүндэрж байсан тухайга дурсан ярьж байв. Цуглагсдын дунд Есүс гинэд гарч ирэв. Түүнийг хаанаас яаж гарч ирснийг хэн ч мэдсэнгүй. Энд иргэсдийн олонх нь түүнийг урд өмнө үзээгүй боловч одоо түүний гар хөлийн шарх сорвийг хараад түүнийг таньжээ. Нүүр царайн цаанаа л нэг тэнгэрлэг байсан тул түүнийг Есүс мөн гэж таниад аврагчид мөргөн залбирав. Гэтэл зарим нь бас л эргэлзжээ. Ер нь хизээч ийм л байх болно. Юмд итгэл багтай хожим нь эргэлзэхсдийн талд ордог ийм улс хаанч хизээч байдаг шүү дээ. Ийхүү үл итгэснээрээ тэд ямар их зүйл алдаж байгаа гэж санана. Энэ бол Есүс амьсныхаа дараа хүмүүстэй уулзсан анхны уулзалт байсан юм. Есүс Тэнгэрт болоод газар дээрх бүх эрх мэдэл надад байна гэж хэлв. Түүнийг юм ярихаас өмнө шавь нар нь түүнд мөргөжээ. Гэвч үхэгсдээс амьлсан хүний амнаас гарч буй үг тэдний сэтгэлийг хөдөлгөв. Энэ бол үнэхээр үхэгсдээс амьлсан аврагч мөн байжээ. Энд цуглагсдын олонх нь түүнийг өвчтөе хүмүүс эдгэрүүлж шулмын хүчнүүдийг ялан дээлж байсныг нүдээр үзсэн. Тэрбээр ямар ч эсэргүүцлийг няцаан нууг дарж аливаа хатуу ширүүн шалгуурыг номхруулах хүчтэй бас Иерусалимд хаанчлаа байгуулах хүчтэй гэдэгт тэд итгэж байлаа. Тэрбээр Тэнгисийн довшин шуургийг номхруулж хөөсрөн оволзох далайн давалгаан дээгүүр явж үхэгсдийг амьдруулж байлаа. Тэр одоо бүх юмд бүрэн эрхтэй гэдгээ мэдгдлээ. Тэд Есүсийн сүр хүчийг төгс төгөлдөр мэдэж авваа. Хүний төлөө би өөрийгөө золиослсон минь бүрэн дүүрэн бөгөөд төгс үйлс байсан гэж Христ уулан дээр байхдаа өгүүлсэн юм. Нүглээс цагаатгах нөхцөл биелв.
Тэрбээр ертөнцөд хийхээр зорж ирсэн хэрэгээ бүтээжээ. Одоо тэр Тэнгэрийн элч нар ариун ертөнцийнхнөр хүндлүүлэхээр Тэнгэрийн эзний ширээнд залраад байна. Тэрбээр үйлчлэлээ олон түмний өмгөөлөн хамгаалагчаар эхэлсэн билээ. Хязгааргүй эрх мэдлийнхээ хувьд тэр шавнартаа та нарын явж бүх ард түмнүүдэд эцэг хүү ариун сүнсний нэрээр баптизм хүртээж тэднийг миний тушаал үг сургаалыг сахин биелүүлэхийг сургацгаа. Би үеийн төгсгөл хүртэл та нартай үргэлж хамт байх болно гэж хэлв. Юудын ард түмэн бол ариун үнэнийг хадгалагчд байлаа. Гэхдээ фарисеучуд тэднийг хамгийн тусгаарлагдсан үгширмэл ард түмэн болгожээ. Дахилчид болон ахлагч нарын хувцас хунар, дадал зуршил, зан заншил, хэв жаяг бүхий л зүйл нь ертөнцийн гэрэл гэгээг авах бүхий л боломжийг үгүй хийжээ. ертөнц дахин гэдэг бол Юудын ард түмэн бид нар юм гэж тэд үзэж байлаа. Гэтэл Христ явцуу хүрээний юм уу үнд сэрхэг үзэлтэй огт адилгүй, харин ч бүх ард түмэнд, бүх үндэстэнд, бүх давхаргын хүмүүст хүртээлтэй тийм итгэл, тийм үйлчлэлийг сургамжлахыг шавнартаа даалгасан юм. Христ шавнараа орхихынхоо өмнө тэдэнд өөрийн хаанчлалын язгуур чанарыг тайлбарлав. Тэрбээр урд өмнө ярьснаас сануулад энэ ертөнц дээр эгэл амьдралын бус оюун санааны хаанчлал байгуулах нь миний зорилго гэж мэдэгдэв. Тэрбээр Давидын ширээнд суусан хаан шиг газрын оронд хаанчлах ёсгүй ажээ. Дэвчиж дэвсрэлсний эцэст юу болох, тэнгэрт юу урдчлан тодорхойлогдсон эцэгтэйгээ зөвлөөд юу гэж тогтсон зэргийг үзүүлж судрыг дахин нээж өгчээ. Энэ бүхнийг ариун сүнсээр зоригжин гэгээрсэн хүмүүс хэлсэн юм. Миний та нарт нээсэн бүх юм биелсэн. Месаяг над шиг бүү сориорой гэж би ярьж байсан. Энд болдгоороо болсон. Би өөрт тохиолдсон зовлон бэрхшээлийг ярьж байсан. Үхэхээ хүртэл ярьж байсан. Бүгд хэлснээр болсон. 3 дахь өдрөө амилсан. Тэгвэл миний тухай бичээсийг сайтар уншаарай. Иш үзүүлэг бүгд биелсэн болохыг олж мэдэх болно. Иерусалимаас эхлээд тэдэнд ногдуулж явсан бүх юмаа хийхийг тэр шавнартаа даалгав. Иерусалим бол хүн төрлөختөнд гайхалтай хайртайгаа үзүүлсэн тийм газар болов. Мах цуснд төрсөн хүнийхээ хувьд тэрбээр энд зовж тарчилсан, доромжлуулж гутаалгасан, яллуулсан. Юудын газар шороо бол түүний төрсөн нутаг юм. Есүс ийхүү тэдний дунд орж ирнэ гэдэг Тэнгэр газарт ойртсонтай адил гэдгийг цөөхөн хүн ойлгожээ. Шавнар нь яг энд Иерусалимд ажиллаа эхлэх ёстой байв. Христийн энд туулж өнгөрүүлсэн бүхнийг өөрөөр хэлбэл түүний хинч үнэлж цэгнэж баршгүй хөдөлмөрийг тооцъё гэвэл шавнар нь үйл ажиллагааны асар өргөн талбар хүсэх болно. Гэхдээ тэд ингэсэнгүй. Тэд түүний үнэний үр суулгасан хөрсийг боловсруулах учиртай. Энэ үр ариун ургац өгнө. Шав нарын үйлчлэлийг атгагмуу санаад юудайчууд мөрдөж мөшгөх болно. Гэхдээ тэд багшийнхаа мөрөөр л явна. Түүнтэй адил хувь заяа эдлэнэ. Сайн мэдээ юуны өмнө аврагчийг алсан хүмүүс рүү чиглэх ёстой байлаа. Есүс битүүдэд итгэдэг олон хүн Иерусалимд байлаа. Бас дахилч нар болон захирагчдад хуурсан хүмүүс ч байв. Тэдэнд үннийг мэдүүлэх хэрэгтэй. Тэд нүглээ гимшгэн чухал. Нүглийг гагцгүй Христээр дамжуулж цагаатгаж болдог хэмээх гайхамшигтай үннийг бүх дүү хоолойгоороо сурталчлах хэрэгтэй байв. Сүүлийн хэдэн 7 хоногийн үйл явдал Иерусалимыг тэр аяар нь донсолгосон болохоор сайн мэдээ хүмүүст ихээхэн гүн гүнзгий сэтгэгдэл төрүүлэх ёстой байсан юм аа. Гэхдээ шав нар нь үйлчлэлийнхээ талбарыг зөвхөн үүгээр хязгаарлаж болохгүй.
сайн мэдээ дэлхийн өнцөг булан бүрт хүрэх ёстой байв. Миний хэрхэн амьдарч байсан ертөнцийн төлөө өөрийгөө яаж золиослсны гэрчин та нар гэж Есүс шав нартаа хэлв. Израилийн төлөө миний хэрхэн хөдөлмөрлснийг та нар гэрчлэн Юда нар амьдралтай болохын тулд над дээр ирэхийг хүсэхгүй байсан ч дахилч нар болон захирагчдад намайг зовоож санаа сансандаа хүрэх боломж олгосон ч сударт урьдчилсан заасанчлан намайг няцаасан ч гэсэн Тэнгэрийн эзний хүүг хүлээн зөвшөөрөх боломж тэртээ тэргүй олдоно. Нүглээ гимших гэж над дээр ирж буй хүмүүсийг би дуртаяа хүлээн авч байдгийг та нар нүдэрээ үзсэн. Ирж байгаа хүнийг би хөөж буцааж байгаагүй. Хүссэн хүн бүр Тэнгэр эзэнтэй эвлэрч мөнх амьдрал олж авч болно. Сайн сайхны энэ мэдээг би шав нартаа итгэж хэлж байна. Үүнийг юуны өмнө эхлээд Израильд дараа нь бүх ард түмнүүдэд бүх овог аймагуудад мэдүүлэх ёстой. Үүнийг Юдэ нар болон хам сүсэгтнүүдэд мэдүүлэх ёстой. Тэд бүгд нэгэн сүмд нэгдэх учиртай. Ариун сүнсний хүчээр шав нар нь гайхамшигтай хүчийг олж авчээ. Энэ нь бэлэг тэмдэг хийгээд гайхамшгаар нотлогдох ёстой. Гайхамшгийг зөвхөн хуулийн багш нар төдөөгүй тэдний мэдээг хүлээн зөвшөөрч буй хүн бүхэн бүтээж чадна. Есүс тэдэнд итгэгчдэд энэ тэмдгүүд дагалдана. Миний нэрээр тэд жүтгэрүүдийг зайлуулж шинэхлээр ярина. Тэд могоог барина. Тэд өхүүлэг ямар ч юм уусан тэр нь тэдэнд хор болохгүй. Өвчтөе хүн дээр тэд гараа тавихад эдгэн гэж айлтлаа. Энэ үед хор өгч алах явдал цөөнгүй тохиолддог байжээ. Зорилгодоо саад болж буй хүнийг ингэж эвгүүтгэхээс эргэлздэггүй өөдгүй амьтад байв. Шав нарынх нь амь насанд аюул занал нүүрлэж буйг Есүс мэдэж байв. Есүсийн гэрч нарыг алчхвал Тэнгэр эзэнд сайн үйл хийж байгаа нь тэр гэж олон хүн бодох болно. Тийм учраас багш нь шав нартаа аливаа аюул ослоос хамгаалахаа амласан юм. Дагалдагчид нь хүмүүсийн аливаа өвчин эмгэгийг ангаахын тулд Есүс шиг хүчтэй байх ёстой. Тэд багшийнхаа нэрээр биеийн эмгэгийг эмчилснээрээ хүний санаа сэтгэлийг ангаах түүний эрх хүчийг давхар нотлох болно. Матай 4:23 9-6. Тэдэнд бас шин бэлэг амлжээ. Шав нар нь олон ард түмний дунд суртал номлох учраас олон янзын хэлээр ярих шаардлага гарна. Илч болон тэдний хамтран зүтгэгчид бол эрдэмтэн мэргэд биш. Пентекостийн өдөр сүнс бууж ирснээ тэд их хэлээрээ бусад ард түмнүүдийн хэлээрч ус цас шиг торохгүй ярьж чаддаг болсон юм. Христ шав нартаа даалгавар өглөө. Тэрээр амжилт олох бүх хариуцлагыг нь өөрөө дааж шав нараа одоо хийх ажилд нь чухал шаардлагатай бүх зүйлээр хангав. Тэд багшийнхаа үгийг дагаж түүнтэй хамт байсан цагт хизээч юунд ч яллагдахгүй. Бүх ард түмэн рүү очицгоо. Хүмүүн амьдардаг хамгийн алс бөглөө өнцөг буланд очицгоо. Тэнд намайг байгаа гэдгийг сана. Би та нарыг орхихгүй учраас итгэл найдвартай ажилцгаа гэж тэр уриалав. Аврагчаас шав нартаа өгсөн даалгавар түүнд итгэгч хүн бүхэнд хамаатай. Энэ даалгавар Христэд итгэгчдэд үеийн эцэс хүртэл түгэн дарахж байна. Оюун санааг аврах нь юр бусын нэгний хийх ажил гэж бодвол түүн шиг алдаа байхгүй. Тэнгэрийн таалал хүртсэн бүх хүнд сайн мэдээ итгэлтэй үйлчилдэг. Христийн дотор амьдрал олсон бүх хүн ойр дотны хүмүүсээ аврахын төлөө хөдөлмөрлөх учиртай. Үүний тулд сүм байгуулдаг. Бид сүмийн ариун нандин зан үйлийг сахин биелүүлснээрээ Христийн хамтран зүтгэгч болохоо амладаг.
Сүнс сүйт бүсгүй хоёр ирээрэ гэж байна. Үүнийг сонссон хүн ирээрэ гэж хэлнэ. Илчлэлт 22:17. Энэ урайг сонссон хүн бүр давтах ёстой. Амьдралын ямар ч ураа дуудлагатай хүн байлаа гэсэн юуны өмнө сэтгэл оюунаа Христ рүү хандуулах ёстой. Ингээгүй хүн чуулган дээр үг хэлэх чадваргүй байдаг боловч эзнээс олж мэдсэн сургаалаа тайлбарлаж хувь хүмүүст үйлчилж чадна. Үйлчлэл нь дан ганц сургаж номлох төдий хэрэг бишээ. Өвчтөе хүний зовлонг нэмгэлж байгаа хүн Тэнгэр эзэнд үйлчилж байгаа нь тэр. Гачигдал дутагдaltaй зүйлийг нь өгч дэмжих нь мөн сэтгэл гутарсан ч юм уу итгэл алдарсан хүний сэтгэлийг сэргээх нь бас л Тэнгэр эзэнд үйлчилж буй хэрэг юм. Буруу муу явдал хийснээ гимшин яваа хүмүүст хаасайгүй байдаг. Бэрхшээл, хүнд хүчээр ажил, ядуу, амьдрал аль аль нь хүнийг гутаадаггүй. Гим нүгэл хийсэндээ гимших сэтгэл нь хүнийг өөрчилдөг. Жохомхүү нүгэл хилэнц нь санаа сэтгэлийг түгшээж тавгүй түлдэг. Христ шав нараа нүгэл хилэнцэд хүмүүст тус болоорой гэж хүсдэг. Шав нар нь байгаа газраасаа үйлчлэлээ эхлэх хэрэгтэй болов. Амжилт олох найдвар багтай газраас тэд эхлэх учиргүй. Христийн шав бүр төрсөн нутаг усандаа эхэлж ажиллах ёстой. Бусдыг хайрлах сэтгэлгүй амьдралын талхны мөрөөсөл болж буй хүн айл бүрт байдаг. Энэ нь хүүхдүүд байж болох бөгөөд тэднийг Христ рүү авч очих хэрэгтэй. Үнэнийг таньж мэдэхгүй хүмүүс бидэнтэй хамт байна. Хэрэгтэй газраа ашиглацгаая. Бидний хичээл зүтгэл Тэнгэр эзний бидний хөтөлж буй тэр зүг рүү дэлгэрдэг. Олон хүний хөдөлмөр ямар нэгэн нөхцөл байдлаар хязгаарлагдаж байх шиг санагддаг удаа бий. Гэхдээ тэд үйл ажиллаа чин сэтгэлээсээ итгэлтэй хийж байгаа бол ямар ч байсан түүний дуу хоолойг газар бүхэнд сонсно. Христийг газар дээр ажиллаж байхад үйлчлэлийнх нь хүрээ бага юм шиг санагдаж байсан. Тэгэхэд түүний мэдээг орон бүхэнд олон хүн сонссон байлаа. Тэнгэр эзэн хамгийн аавгаа их үр дүнд хүрэхийн тулд хамгийн энгийн аргыг хэрэгэлдэг. Түүний үйл хэргийн хэсэг бүр нь бусад хэсгээс хамаарч байдаг. Бүх зүйл зохилдоод ирэхээр хэрэг явдал дугуй тайгаа зохицдог шиг давхар бүтээд явчихдаг. Ариун сүнсний аж тусыг хүртсэн энгийн нэг хүн үл үзэгдэх утсыг хүндөхөд тэр дуу газрын мухарт хүртэл цуурайдаж үеийн үед дуурсаж байх болно. Гэхдээ дэлхий дахнаар явцгаах тун гэсэн зарилгийг мартаж болохгүй. Бид анхаарлаа хамгийн алс бөглөө өнцөг бүхэнд хандуулах ёстой. Христ бүхэл саад бэрхшээлийг зайлуулж үндэсний альва атгаг сэжгийг арилгаж чаддаг бөгөөд хүн төрлөختний нэгэн гэр бүлийг хайрлаж сургадаг. Тэрбэр хүнийг амин хувийн эрх ашигын явцуу хүрээнээс дээш гаргадаг. Тэр улс орны хил хязгаарыг арилгаж нийгэм дэх зохиомл анги ялгаварлыг үгүйсгдэг. Тэр хүний өөрийн хоорондын ялгаа найз нөхдийн болоод дайсны хоорондын заагийг арилгадаг. Ядарч зовсон хэн боловч ах дүү чинь мөн ертөнц бол миний гэр гэж сургадаг. Явж бүх ард түмнүүдийг сургац гаахтун гээд аврагч цааш нь надад итгэсэн хүмүүсийг тэмдгүүд дагалдана. Миний нэрийн өмнөөс сатаныг тонилгох болно. Шин хилээр ярьцгаах болно. Могой барин хор уусан ч түүнд үл дийлнэ. Хүмүүнд гар хүрээд өвчнийг нь илааршуулна гэж нэмж хэлсэн юм аа. Энэ амлалт нь түүний даалгаврын нэгэн адил үеийн эцэс болтол хэрэгжсээр байх болно. Энэ нь сүсэгтэй хүн бүрд бүх бэлгээ өгсөн гэсэн үг бишээ. Сүнс хүнийг онцолж таалалд нь нийцүүлэн хуваарлна. 1-р Коринт 12:11. Эзний үйл хэрэгт аль хэр чухал хэрэгтэй болохоос нь хамааруулж сүнсний бэлгийг хүмүүст хуваарилдаг. Энэ амлалт ном айлдагчдын үеийн шигээ өнөөдөрч хүчин төгөлдөр хിവэр байна.
Итгэгчдийг энэ тэмдэг дагалдах болно. Энэ бол Тэнгэр эзний хөвгүүдийн давуу чанар юм. Ийм учраас бид итгэлээд батжуулах тэр бүх зүйлийг эрхэмлэн нандинах ёстой. Өвчтөе хүнд гараа хүргэхэд тэр хүн илааршина. Манай ертөнц бол өвчин эмгэгийн асар том уурхай. Христ өвчтнийг эдгэрүүлэх, муу явдалд олзлогсдыг чөлөөлөх тухай номлохоор ирсэн. Тэрбээр өөрөө эрүүл мэнд, эрч хүчний их ундраг юм. Тэгээд өвчтөнд болон зүтгэрт хорогдсон хүмүүст амьдрал бэлгэлэхээр ирсэн. Тусламж ирсэн хинээс ч тэр татгалзаж байсангүй. Христийн ач тус тэдгээр ядууст хүрэхэд тэд нүгэл хилэнцээ мэдэж бие эрхтний өвчнөөс салсан шигэ сэтгэлийн өвчнөөсөө ч салдаг. Сайн мэдээ урдын адил хүчтэй хэвээр байсан атал бид өнөөдөр яагаад ийм үр дүнг олж үзэхгүй байна вэ? Христ ядарсан хүн бүрийн зовлонг мэддэг. Тэрбээр зүтгэр шүглсэн хүнийг хараад л мэднэ. Халуурч байгаа хүнийг хараад сэтгэл нь зовно. Өөртөө бас энэ зовлонг идэлнэ. Тэрбээр өнөөдөрч газар дээр байсан шигэ урдын адил өвчтөе хүнийг эдгэхийг хүсэж байна. Христийн үйлчлэгчид бол түүний хамтран зүтгэгчид, түүний зуучлагчид юм. Тэрбээр тэднэр дамжуулан ангаах их эд хаваа үзүүлэхийг хүсэж байна. Аврагчийн хэрэгэлдэг ангаах аргууд нь сургамжтай байдаг. Тэр нэг сохор хүний нүдэнд гараа хүргчгээд явж Силомын усанд нүрээ угаачгаад ир гэхэд тэр хүн нүрээ угаагаад нүдтэй болоод иржээ. Иохан 9:7. Аавгаа их ангаагчийн хүчээр л ийхүү эдгэрдэг боловч Христ байгалийн хамгийн энгийн зүйлүүдийг ч ашигладаг. Тэрбээр элдв эм танг нэг их ойшодоггүй бөгөөд байгалийн өвс ургамал хэрэглэхийг зөвлөдөг байваа. Христ өөрийн эдгэрүүлсэн олон хүнд дахиад нүгэлбүү үйлдвэл үүнээс ч дор юм болно гэдгийг анхааруулж байв. Иохан 5:14. Энэ өвчин гэдэг бол байгалийн болоод оюун санааны хуулийг зөрчсөн шиг их эзний хуулийг зөрчсөний уршиг дагвар гэж тэр сургадаг. Хүмүүс ертөнцийг бүтээгчийн зааснаар аж төрвөл ертөнцид ийм зовлон зүдгүүр байхгүй байхсан. Христ эртний Израилийн сургагч бөгөөд багш нь байжээ. Эрүүл инх байна гэдэг бол Бурхны хуулийг сахин мөрдөсний шагнал гэж тэр сургадаг. Палестинд өвчтнүүдийг илааршуулсан авгаа их эмч ард түмэндээ хандаж Тэнгэр эзнээс өөрт нь зориулж юу хийх вэ? Би юу хийх ёстой вэ гэдгийг үүлний дэртэгээс тайлбарладаг байв. Чи их эзнийхээ дуу хоолойг олж сонсвол түүний мэлмийн өмнө сайн үйл бүтээж байвад түүний сургаалыг дагаж явбал Египтэд миний нялзаасан өвчнүүдээс нэгийг нь ч чамд би хүргэхгүй. Учир нь би эзэн, би чиний эмч. Египтээс гарсан нь 15:26. Христ Израильд яаж амьдрах тухай тодорхой сургаал айлдаад энэ эзэн аливаа өвчин эмгэгийг чамаас зайлуулна гэж Дэд хууль 7:15 хэлсэн билээ. Юутай нар эдгээр болцлыг биелүүлэхэд түүний овгуудын дотор бүдэрсэн хүн нэгч байхгүй гэсэн амлалт хэрэгжсэн юм. Дуулал 105:37. Энэ бүхэн бидэнд ч бас сургамжтай юм аа. Эрүүлийг хүсэгч хүн бүхэн эдгээр сургаалыг дагаж ямар дүрм журамтай болохыг мэдэж авах хэрэгтэй. Хуйлуудыг нь мэдэхгүй хүн үлдчих бий гэж эзэн санаа зовдөг байв. Хүмүүний бие болоод сэтгэлийг эрүүлжүүлэх үйл хэрэгт бид эзний хамтран зүтгэгчид нь байх ёстой. Эрүүл мэндээ яаж захин хамгаалахыг бусдад сургах хэрэгтэй. Өвчтөнийг эмчлэхдээ эзний өгсөн байгалийн зүйлсийг ашиглаж цорын ганц ангаагч бол Тэнгэрийн эзэн гэдгийг тэдэнд сануулгах хэрэгтэй. Өвчтөе зовлонтой хүмүүсийг бид Христ рүү итгэлээрээ дагуулах ёстой. Хүмүүсийг тэрхүү их ангаагчид итгүүлэх нь бидний зорилго юм.
Түүний амлалтанд итгэж түүний авгаа их хүч илрэн гарахыг хүсэн залбирах хэрэгтэй. Илаар шуулхан сайн мэдээний мөн чанар бөгөөд бид итгэл алдсан өвчтнүүдийг синхруулж тэднийг аврагчийн хүч чадалд итгүүлэхийг тэр хүсдэг. Христийн ангаах үйл хэрэг хаал бол хаана илэрч байдаг. Энэ хайр илбэрэлд итгэмэгцээ бид Тэнгэрийн эзнийг хамтран зүтгэгч болно. Хэрэв бид Христтэй холбоотой байхыг үл ойшоовоос түүний амьдруулагч их хүч биднээр дамжин хүмүүст хүрэхгүй. Хүмүүс итгэхгүй байгаагаас болоод аврагч өөрөө заримдаа гайхамшгийг бүтээж чадахгүй байх нь ч удаа буй. Үл итгэх явдал сүмийг Тэнгэрлэг туслагчаас нь өнөөдөрч салгаж байна. Үл итгэх явдал нь мөнхийн үнэт зүйлсийг үл ойшоож байна. Итгэл багтай байх нь Тэнгэрийн эзнийг гомдоож түүний суу халдрыг бууруулж байна. Сүмүүд Христийн үйл хэргийг гүйцэлдүүлж байхдаа түүний хизээч үл хувирах амлалтыг санаж байх учиртай. Явж бүх ард түмнүүдийг сургацгаа. Үеийн эцэс болтол би та нартай хамт байна гэж хэлсэн шүү дээ. Бид ачаа дарамтаа түүнтэй хамт үүрэх ёстой. Тэгвэл бид түүний хүчээр өөрсдийгөө цэмэглэнэ. Сүмийн амьдралын тухайн сүм эзний үг сургаалыг хэрхэн дагаж буйгаас хамаардаг. Үүний үл таамсарлах юм бол оюун санааны хувьд асар их доройтно. Хаана Христийн шашинтнууд бусдын төлөө хөдөлмөрлөхгүй байна вэ? Тэд хайр инрэл үгүй болж итгэл бишрэлнэ бүүдийдэг. Сүм үнэн мөн. Сайн сайхныг ямагт номлож байхыг Христ хүсдэг. Тэгээд ч шав нар нь сүмийг энэ байдалд сургадаг. Шав нар нь уруудан дороотож байгаа хүмүүсийг хэрхэн хайж яаж аврахад ард түмнийг сургах ёстой. Гэтэл хэрэг дээр байдал огт өөр байна. Сүмийн унтран алдаж буй өчүүхэн цогийг сэргээхийн тулд хичнээн хүн хүчээ баран зүтгэж байна вэ? Оюун санааны хувьд арчаагаа алдсан сүм яасан олон байна вэ? Сургаал намлагчид нь тэдгээр сүмийн төлөө алдагдсан хонио эрхийн оронд өвчтөе хонион доромдох шиг арга буюу санаа тавих хэрэгтэй болж байна. Ингэж байх хооронд сая хүн Христийн ач ивэлийг хүртэж чадахгүй өвхөж байна. Хүнийг хайрлах Бурхны хайр авгаа их. Энэ хайрын хариуд зарим хүн ердөө ёс төдий талархал илэрхийлэхийг үзээд Тэнгэр элчүүд гайхдаг юм. Үхэж буй хүмүүст ханг ханддагт Тэнгэр хилгэндэг. Христ үүнд хэрхэн ханддгийг бид мэдэх билүү? Хүүхдэн засан шуурганд төөрчээ гэж бодъё. Гэтэл түүнийг аварч чадах хүн аврах нь байтугай. Үхлийн ирмэгт орхисныг хүүхдийн эцэг их мэдвэл ямар байх вэ? Хүүдээ хэдий ч нэ хайртай хэрээр тэр хүнийг хараан зүхэж шүүн ярилцахгүй гэж юу? Альва хүний зовлон бол Тэнгэрийн хөвгүүдийн зовлон юм. Ойр дотныхоо хүнийг үхэж байхад нь гар сунгаж туслахгүй байгаа хүнд их эзэн зүй ёсоор хилгэндэг. Энэ бол өргөлийн хурганы уур хилэн юм. Христэд ойр дотно гэж аман дээрээ ярих мөртлөө ойр дотныхоо хүмүүсийн гачигдал зовлонд нь ханг ханддаг хүмүүс байдаг. Ийм хүнд Христ шүүлтийн их өдөр би таныг мэдэхгүй юм байна. Надаас холд битгий худал яр гэх болоо. Луг 13:27. Христ шав нартаа даалгавар өгөхдөө зөвхөн тэдний үүргийг хуваарлсан төдөөгүй тэдэнд сайн мэдээг итгэж дуулгасан юм. Тэрбээр ард түмнүүдийг сурга. Миний та нарт хэлснийг даалгаж мөрдөхөд сурга гэж хэлжээ. Шав нар нь багшаасаа сурсан бусдаа сургах ёстой. Багшийнхаа газар дээр байхдаа төдөөгүй хуучин гэрээний багш нар болон иш үзүүлэгчдээр дамжуулж сургасныг нь ч бусдад сургах учиртай. Хүмүүний сургаалыг анхааралтай авдаггүй. Энд домог хууж ярих, санаанаасаа зохиох, оюуны дүгнэлт хийх юм уу сүмийн дэг жаяг тогтоох шаардлага байхгүй. Христийн энэ даалгаварт сүмийн эрх мэдлийн ямар ч урьдчилсан төлөвлөгөө дурддагдаагүй юм. Христийн үйлчлэгчид үүнд бусдыг сургах ёсгүй. Түүний хэлсэн үг
Хийсэн үйлс бүтээлийн тэмдэглэл бол даян дэлхийд шав нарийнхан тунхаглах ёстой үнэт зүйл ховор эрдэнэс юм аа. Христ гэдэг нэр бол тэдний ураа дуудлага, онцлог тэмдэг, эв нэгдлийн үндэс удирдлаг болгодог нэр хүнд тэдний амлалтын их булга юм. Христийн нэр хүн дээр батжиж бэрчээгүй зүйлийг түүний хаанчлал хүлээн зөвшөөрөхгүй. Сайн мэдээг хэлбэр төдий онол бус харин ч хүний амьдралын өөрчлөх чадaltaй амьд хүч гэж үзэх хэрэгтэй. Ач хивээлийг нь хүртсэн хүмүүс нь энэ талаар гэрчлэхийг Тэнгэрийн эзэн хүсэж байна. Амьдралаараа өөрийг нь доромжилсон хүнийг ч тэрээр хүлээн авахд хизээд бэлэн байдаг. Ийм хүмүүсийг нүглээ гимшгэд Есүс тэднийг өөрийнхөө тэнгэрлэг сүнс болгодог бөгөөд хамгийн хариуцлагатай албан тушаалаа тэдэнд өгч хязгааргүй их өгөөмөр сэтгэлээ тунхаглуулахын тулд тэднийг бусдын мэдэлд орох дургүй хүмүүс рүү илгээдэг юм. Хүмүүс түүний их хайрын инрэлд баярлан өөрийнх нь нэгүслэр дамжиж Христтэй адилдагсдгийг шав нарн батлаасай гэрчлээсэ гэж тэрээр бидний нэгэн зүйлийг мэдээсэ гэж хүсдэгэ. Тэр хүмүүн төрлөختөн өөртөө дахин эвлэрч Бурхны хөвгүүд байх давуу эрхээ эргүүлж автал санаа нь үл амарна. Христэд хончдын нарийн мэдрэмж, эцэг эхийн хайр, аврагчийн инэршгүй их ивэл тодорчээ. Тэрээр бидний сэтгэлд сайн сайхныг хүсэх тийм хүсэл төрүүлэх гэж сайн сайхныг өгүүлдэг. Христийн үйлчлэгчдийн үгээр илэрхийлшгүй тэр бэлгийн өгөөмөр суу алдрыг ингэж тараах ёстой. Ил дол болсон энгийн зүйлийг хичнээн давтаж хилээд юундаж хүрэхгүй. Харин Христийн гайхамшигт хайр хүмүүсийн сэтгэлийг зөөлөж байлд нь дагуулдаг юм аа. Миний ард түмнийг тайвшруулцгаа гэж эзэн чинь хэлж байна. Миний ард түмэн тайвширхтун хэмээн та нарын бурхан айлдаж байна. Сайн мэдээг үүрэгч Сионо, өндөр уулан дээр гарахтун, сайн мэдээг үүрэгч Иерусалима, дууга чанга өргөхтун бүү айцгаа. Та нарын бурхан энд байна хэмээн Юдагийн хотуудад хэлэгтун. Тэр хончин мэд сүргэн хариулж өөрийн мутарт хургнуудаа цуглуулан цээжиндээ тэврээд хургтай хоныг алгуур хөдлөнө. Исая 40:1, 9:11. 10,000-ын дундаас илүү тэр нэгний тухай бүхлээрээ хүсэмжлүү штэ. Түүний тухай яар. Соломоны дуу 5:10-16. Үүнийг дан ганц үгээр илэрхийлэх боломжгүй. Энэ бүхэн бидний зам байдалд тусгалаан олж амьдрал ах үед илэрч байд. Христ өөрийнх нь дүрийг сэтгэлдээ тээж авдаг хүн бүрийн дотор оршиж байгаа. Тэнгэрийн эзэн бүх хүний хүүгийнхээ дүртэй адил байхыг урьдчилан тодорхойлсон. Ром 8:29. Түүний дэсвэр дэвчээрт хайр, түүний ариун байдал, номхон хүлцэнгүй зан, өгөөмөр сэтгэл, үнэнч чанар хүн бүрт илэрч байх ёстой. Анхны шав нар нь сургаалыг түгээхээр явлаа. Тэд ахуй амьдралаараа Христийг үзүүлж Тэнгэрийн эзэн тэдэнтэй хамт ажиллаж байлаа. Марк 16:20. Энэ шав нар ажилдаа бэлтгэж Пентекостийн өдрийн өмнө санаа бодлын зөрөөгөө арилгаж санал сэтгэл нэгдэв. Хайр ивэлийг хүртэн гэсэн Христийн амлалтад тэд итгэж их л итгэлтэйгээр залбирч байлаа. Тэд зөвхөн өөрсдөө ивэлийг нь хүртэхийн төлөө бусдыг аврах хариуцлага ухамсарлсан учраас тийхүү итгэлтэй залбирч байсан юм. Сайн мэдээ даян дэлхийд тарах ёстой бөгөөд тэд Христийн амласан хүчийг олж авахыг хүсэж байваа. Тэгтэл тэдэн рүү ариун сүнс бууж ирэв. Ийм явдал одоо ч байж болно. Хий дэмий хоосон сүржин үгийг орхиж Бурхны сургаалыг сурталчилъя. Христэд итгэгчид элдв хэрүүл маргааныг цэглэж өгөж буй хүмүүсийн авралын тулд өөрсдийгөө эзэнд өгцгөөг. Тэд сайн сайхны төлөө залбираг тэр нь ирнэ. Ном айлдах нь өдрүүдийн үеэр сүнс ирсэн нь
эхний бороо болов. Үүнийг ямар их үр өгөөмжтэй гэж бодно. Гэхдээ сүүлчийн бороо бол бүрч их баян ургац өгөх болно. Ёл 2:23. Эзэн санаа сэтгэл бий болон сүнсээ зориулсан бүх хүн бие сэтгэлийн дэмжлэгийг байнга авч Тэнгэрийн шавхатшгүй эрдэнэсээс баялагтай холбогдох болно. Христ тэдэнд өөрийн сүнсээ шингээдэг. Ариун сүнс хүний ухаан санаа, сэтгэл зүрхэнд бүрэн төгс үйлчилдэг. Эзний ивэл хишиг тэдний авьяас чадварыг нэмэгдүүлж, эзний альва төгөлдөр чанар нь хүмүүсийн сэтгэл санааг аврахад тэдэнд тус болдог. Тэд Христтэй хамтран ажилласнаар түүний төгс төгөлдөр чанарыг эзэмшдэг юм аа. Гэхдээ мах цуснд төрсөн хүний сул тал байх боловч ертөнцийн эзэн үйл хэргийг нь гүйцэтгэдэг. Аврагч өөрийн өршөөл инэрлийг үзүүлж гэгэн дүрээ хүн бүрт үлдээхийг хүсдэг. Тэрбээр энэ ертөнцийг цусаараа ариусгасан бөгөөд хүмүүсийг цэвэр ариун үнэн чудраг бөгөөд эрх чөлөөтэй болгохыг хүсдэг. Сатан энэ зорилгод хүрэхэд саад хийхийг оролддог боловч ертөнцийн төлөө цусаа урсгасныхын ачаар бид ялах болно. Энэхүү ялалт нь ертөнцийн эзэн хийгээд өргөлийн хургийг алдаршуулна. Ялалтаа төгс төгөлдөр болох хоос нааш Христ тайвшрахгүй. Ингээд өөрийнхөө оюун санааны гавьяаг үзэж сэтгэл хангалуун байх болно. Исая 53:11. Манай дэлхий бүх ард түмэн түүний сургаалыг сонсох болно. Түүний өршөөл илбэрлийг тэр болгон хүн бүр хүлээн авч чадахгүй боловч миний удам түүнд үйлчлэх болно. Тэрээд эзний гэж түүнд хэлэгдэх болно. Дуулал 22:30. Даниэл хааны өмнө хариулан хааны асуусан нууцыг мэрэгд зурхайчид, илбчид, хуурамч, иш үзүүлэгчид нарын аль нь ч хаант мэдүүлж чадаагүй. Тэд миний бүх ариун ууланд хорлохгүй, устдахгүй. Учир нь далай усаар дүүрдэг шиг эзний мэдлэгээр бялхнаа. Өрн зүгт хүмүүс эзний нэрээс эмээн наран ургах зүгт тэд түүний алдраас айна. Дайсан голын урсгал мэт ирвэл эзний салхи түүнийг хөөж явуулна. Даниэл 7:27. Исая 11:9. Исая 59:19. Инх амгалан тунхаглаж аз жаргалын сайн мэдээг авчран авралыг зарлаж чиний бурхан хаанчлна гэж Сионд өгүүлэх сайн мэдээг дэлгэрүүлүүлчийн хөл нь уулсын дээр ямар үзэсгэлэнтэй вэ? Иерусалимийн нурсан балгасуудаа хамт дуулж баясан хашгирцгаа. Учир нь эзэн өөрийн ард түмнээ тайвшруулж Иерусалимыг аварсан. Эзэн өөрийн ариун мутрыг бүх үндэстнүүдийн өмнө илэрхийлв. Дэлхийн бүх хязгаар бидний бурхны авралыг үзэх болно. Исая 52:7, 9, 10.